Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай, Төмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон Элвэстэй хамтран хатан бүрт үжнийг бэрэг болгосон хар зүрхний хөхнөөр хаан Жингисийн 8 жиргээг хамтал ундаасан зэнкрийн гол буюу хан хинтээ аймгийн зэнкэр мандал сумаас энэхүү нэвтрүүлгэн бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За хинтээ аймгийн зэнкэр мандал сумын Эрдэнэ хөлийн мандал хөрөв дэргүүнтэй цэнкрийн өнөг мөрөн спорт уяжтын холбооноос Жилүүр уламжлалгын зохион байгуулдаг Цэнкрийн хурд 2019 Багруу насны хурдан мөрдийн уралдаан инхөө Цэнкрийн голын хөвөнөн өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж энэ өдрийн баяр цэнгэл наатанд ол орын олон сайхан эрдэм төгс уяачид Эрдэнэ хурдан хурд төлөг мөртөөгөн хүрэлцэн иржээ. За тухайлх юм бол одоо Хинтээ аймгийн Баруун далын сумдаас гадна за Төв аймгийн 100 мод Баян дэлгэр Эрдэнэ Мөнгөн мөрт за мөн одоо Улаанбаатар хотын Багнуур дүүргээс одоо уяачид хүрэлцэн ирсэн үнэхээр өргөн дэлгэр сайхан баяр наатам за Уудам дэлгэр Монгол эх оронд минь өрн дулаан зун цаг айшлан эрхийн босгон дээр уюу бэлгийн удирдлагын доотлын 17 дугаар жарны уруудаг чимээг шорон гахаа жилийн хаврын адаг сард инхүү одоо зохион байгуулагдлаа. За Хинтээ аймгийн Цэнкэр мандал сум гэдэг бол яахан аргагүй одоо ариун баялаг түүхийн их одоо өлгий сайхан нутаг байгаа Монголын хурдан мөрний дүүхэнд тод үсгээр тэмдэглэгдэн үлдсэн сумдуудын нэг нь бол одоо Хинтээ аймгийн Цэнкэр мандал сум гэдгийг үзэгчтэй авахын сайн мэднэ. За 1990 оны Монголын улс төвчөө хэмээх хөлн их судар зохиогдсны 750 жилийн омбер цэнгэл нааданд Хинтээ аймгийн Цэнкэр мандал сумын малчин ард ишийн савдар халдсан шүтлэн бол одоо түмний ихэнх алтан жолоо өргөөлж за тэр цаг мөчөөс хойш одоо Хинтээ аймгийн Цэнкэр мандал сум бас одоо Монголын хурдан мөрний дүүхэнд бас одоо нэрээ мөнгөлөн үлдээсэн байдаг. За тодруулах юм бол одоо 1997 оны улсын их хөр цэнгэл наадам хан уулын ар хатан дуулын өвөнө Хинтээ аймгийн Цэнкэр мандал сумын Цэрэн намгийн сандаг дөржи хурдан оонон хар азраг ам хүүдүүдээ давхар ягаар галшрын бүсийн уралдаанд одоо түрүү мөнгөнд хурдалж байсан бол хойдон жил нь Монголын шүгшин хурдан мөрдийн их хур дангадгаар уралдаанд за Үрхэнгийн аймгийн хар орон сум Орхны Цэнкэр хөндөд очиод одоо Цэнкэр мандал нутгийнхаа нэрийг өндөр дөргиж айргийн давд одоо хурдалсан байдаг. За мөн дүүжлэн одоо 1996 онд Хинтээ аймгийн Цэнкэр мандал сумын Монгол улсын алдарт байж Чойшлын дугур сүрэнгийн хурдан сааралдааг бол одоо улсын хөр цэнгэл нааданд дөрүүлээд шүтлэн үрээ мөн одоо 97 онд ахиж дөрүүлээд 98 онд хязаалан үрээ ам хүзүүн турталсан зэрэг одоо түүхэн сайхан баримтууд энэ нутагт бий. За ингээд Хинтээ аймгийн Цэнкэр мандал сумын Эрдэнэ хөлийн мандал хөрөв дэргүүнтэй Цэнкрийн өнөг мөрөн спорт уяжтын холбооноос уламжлуулгын зохион байгуулдаг Цэнкрийн хурд 2019 Багруу насны хурдан мөрдийн уралдаан инхөө хязаалан насны мөрдийн уралдаанаар эхэлж за өнөөдрийн хөр цэнгэл наадмын хязаалангийн уралдаанд газраас угларсан 30 хурдан хөлгөө чандан шалгахаар гарааны зурхаар хөдлөхөд бэлэн болжээ. За эдэн дотор бол одоо сүүлийн үед аймаг сум орон нутагтаа тогтмол хайрагдаж дөрүүлж байгаа олон хурдан хөлгүүд одоо мөрдсөн байгаа. За Төв аймгийн Мөнгөн мөрд сумаас одоо уяжлын холбооны дэргүүн асан Сэрэн дөржи Хөйг баатарын хурдан хайр гэж өнгөрсөн жил жаргалтааны 95 жилийн хойд ам хүзүүн хурдалж байсан хурдан хайрыг одоо ирсэн байгаа харагдаж байлаа. Төв аймгийн Мөнгөн мөрд сум за мөн одоо Баян дэлгэр сумаас Гандамрын дэцэггүй хурдан бороо гэж таашуултандаа сумынхан бэр цэнгэл наатанд айрагдсан хурдан бороо осоо мордсон байгаа харагдаж байлаа. За Хинтээ аймгийн Цэнкэр мандал сумаас бол одоо Хамбаг уу одоо тогтгоёнгийн хурдан 2 хонгороо одоо хоёулаа мордсон байгаа харагдаж байлаа. За гэх мэтлэн бол одоо олон зуутай хурдан хөлгүүд өнөөдрийн хөр цэнгэл наатанд бол одоо алтан доосон өргөж хөлгийн шандан шалгахаар гарааны зурхаар одоо хөдөлсөн. За ингээ Хинтээ аймгийн Цэнкэр мандал сум буюу Монголын бус одоо их хурдны өлгий сайхан нутаг байгаа. За энэ нутгаас 2010 онд бас одоо аймгийн алдарт бай Даржаагийн мөнгөтлөгээр хурдан хэр азаргаа их хурдад харагдуулаад давхар уяагаар өвгөн ныйний нэрмжид Сэцэн ханы хурд зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд дөрүүлгээд 14 онд Баян хонгор аймгийн Дуурсгын хөндөд зохион байгуулагдсан ламын гэгээний түүхэн их омбер цэнгэл нааданд айрагдуулж байсан гэдгийг үзэгчтэй охин бол одоо сайн мэддэг баг. За энэ өдрийн баяр цэнгэл наадмыг Хинтээ аймгийн Цэнкэр мандал сумын Нугааругийн Монгол улсын авраг малчин Батаагийн оргод бол за мөн одоо аймгийн авраг малчин Даржаагийн гэлэг өрөвжөөнөр ивэн төтөн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй охиндээ бас одоо дуулгах зүйтэй байгаа. Монгол хүний уугуул хөдөлмөр бол одоо мал маллах харин малчин хүний дээд хөдөлмөр бол одоо морь уйхаа гэж манай улсын Эрдэнэтэн доктор Гомсөрөнгийн төмөр хадуурга бол одоо нэгэнтээ хэлсэн байдаг. За тэр утгаараа бол одоо мал маллах эрдэм муханаараа бас одоо бусдыгаа хөшөөлж мал маллах эрдэм муханаа Монгол төрдөн үнэлүүлсэн Монгол улсын авраг малчин Батаагийн оргод бол одоо шүтлэн дааган насны мөрдийг ивэн төтөн зохион байгуулсан бол аймгийн авраг малчин Даржаагийн гэлэг өрөвжөө хязаалан насны мөрдийн уралдааныг ивэн төтөн зохион байгуулсан юм аа. За ингээд Хинтээ аймгийн Цэнкэр мандал сумнаас зохион байгуулагдж Цэнкрийн хурд 2019 уралдааны хурдан хязаалан насны мөрд гарааны зохиороо хөдөлсөн байгааг одоо үзэгчтэй охин дэлгэн харж байгаа. Газраас угларсан 33 хурдан үрээ бол одоо алтан ёсоор бүрдгүүлсэн байлаа. За манай уяжтын одоо зарим нь бол одоо нилээдгүй үрээнүүдэн бас одоо бүрдгэлгүй номергүй мөрдүүлсэн тал бас одоо ажиглагдаж байлаа. За хаврын адаг сар шовтарж маргаашнаас эхлээд бол одоо Уудам дэлгэр Монгол эх орнд минь өрн дулаан зун цаг айшлан ярьж дуны дэргүүн сартаагаан бол одоо
даяар олон одоо өчрөнд болгох гэж байгаа энэ сайхан цаг мөчид Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сум буюу Цэнхрийн голын өвөнөөнийхөө Цэнхрийн хорт 2019 сургалтаан зохион байгуулагдаж байгаа нэ. За энэ уралдаан бол одоо жил бүр уламжлалгын зохион байгуулагддаг. За өнөөдрийн хууль цэнгэл наадмын хурдан мөрний салбар комиссийн бол одоо түрүүнд гараанд гарах гэж байгаа хязгаарлангуудыг үйлдвэр тогтоох комиссоор одоо оруулаад Эрдэнэс Монгол орон сайхан ялгаа шүтлээд одоо мөрдуулсан байгааг үзэгч та бүхэн бол одоо харсан. За энэ уралдаанд бас одоо цэвэр Монгол одоо уралдаж байгаа. За ингээд Цэнхрийн хурд 2019 суралдааны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан шамд шалгах хурдан хөдөлгөөр гарааны зургаар одоо хөдөлсөн. За ингээд Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сум буюу одоо алдарт их оон хар азраг даржаагийн мөнгөлгөрийн хурдан халтар азрагаа за мөн одоо даах шүтэндээ нэрийн хөл цэнгэл наадам төрүүлээд хязгаарлан үрээ ам хөзүүн дурдалж байсан дугур сүрэнгийн саарал азраг гээд олон сайхан алхахын түмэн нөхөө төрөн гарсан энэ нутагт инхүү уламжлалгын зохион байгуулагддаг Цэнхрийн хурд 2019 суралдаан. За Эрдэнэсийн мандал өрөв тэргүүнтэй Цэнхрийн өнөг мөрөн спорт уяшны холбоо бол одоо энэ уралдааныг гардан зохион байгуулдаг гэдгийг үзэгч та бүхэнд одоо дахин дуулгая. За тэгээд өнөө жил одоо уруулагч хэмээх Шоронгохой жилийн босгон дээр Монгол улсын авраг малчин болон аймгийн авраг малчин хэмээх эрхэм сайхан алдрын зэрэг төрсэн малчид маань одоо энэ өдрийн бэр цэнгэл наадмын мөрөн спорт уяшны холбоотойгоо хамтран одоо амжилттай сайхан зохион байгуулж байгаа. За Нугаар угийн Монгол улсын авраг малчин Батагийн оргодол бол за аймгийн авраг малчин Даржаагийн гэлэг ревжанаар одоо хамтран зохион байгуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэнд бол одоо дахин дуулгая. За Даржаагийн гэлэг ревжа малчин бол одоо аймгийн алдарт үеаш Даржаагийн мөнхтлэгрийн одоо төрсөн ах гэдгийг үзэгч та бүхэнд бас одоо хэлхэн зүйтэй баг. За төрсөн дүү Даржаагийн мөнхтлэгэр нь 2010 оны их хурд уралдаанд одоо хурдан халтар азаргаан харигдуулаад ахгүй ягаар Сэцэн ханы хорд зүүн бүсийн дэшиг наатан төрүүлгээд 14 онд одоо ламын гэгэний дэшиг наатан харигдуулсан юм одоо эрдэмтэй сайн уяач хүн байдаг. За өнөөдрийн хөл цэнгэл наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан 12 км-ийн алсаас шамд шалгана. За Цэнхрийн голын хөвөөгөн бол одоо хөвөөлж уралддаг ийм одоо сайхан төвхтэй нутаг. За ингээд энэ өдрийн бэр цэнгэл наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан шамд шалгах хурдан хөлгөөд гарааныхаа төхөөрөмжөнд одоо хэдхэн мөчийн дараа хүрхэр бэлэн болсон байгаа гэдэг үзэгч та бүхэнд хэлсэн гарч байна. За хаврын одоо баг зэргийн хөлсгөн нурслагтай гэж тооцох юм бол өнөөдрийн энэ Цэнхрийн хурд 2019 суралдаан бол одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж хурдан хязгаарлан насны мөрд гарааныхаа төхөөрөмжөнд хүрсэн. За хоржидоо Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын Эрдэнэсийн мандал өрөв тэргүүнтэй Цэнхрийн өнөг мөрөн спорт уясны холбооноос жил бүр уламжлалгын зохион байгуулдаг Цэнхрийн хурд 2019 суралдааны хурдан хязгаарлан насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын яач насан нутгийн хурдны шаргуураа хангинсан сумнаас цойлсон шиг юм гарч ирээд хөдөлснийг одоо сая манай зураглаачийн дорнд одоо үзэгч та бүхэн дэлгэн харлаа. За хязгаарлангууд одоо дөнгөж иргэсэн бөөнд өхөн байгаа. За шарга үрээний хажуу талаар туулаад цээжнээтэй сайхан халдсан үрээ бол одоо өнгөн дээр ангараад ирж байгаа харагдаж байна. За тэр халдсан үрээ Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын Нугаар угийн аймгийн алдарт бие цэгмэдийн газрын хурдан халдсан үрээ. За ам хөдөлгөөн дээр нь ахиад одоо сайхан хонгор үрээ бол одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харж байна. Тэр хонгор үрээ 521 номертой мөрдсөн Төв аймгийн Эрдэнэ сумын үеач даваад үржийн хурдан хонгор үрээ гараад ирсэн. Энэ хоёр үрээнийхээ өнгөн дээр одоо уршилж байгааг үзэгч та бүхэн харж байна. Ардал дээр нь одоо номергүй хүүхэдтэй сайхан галтар үрээ нэг гараад ирсэн уршилж байгаа бол за өнгөний хоёр руу өнөөдрийн наадмын нэлээд зэрэгхэн тасарсан байна. За өнгөн дээр Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын Нугаар угийн аймгийн алдарт бие цэгмэдийн аж аргалын хурдан зээл талцсан үрээ гараад ирсэн уршилж байгаа бол Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын яач насан нутгийн хурдан шаргуураа ам хөзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа. За Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сум гэдэг бол одоо өмнө дэлгэр нутагтай бас хил залгаа оршдог ийм одоо сайхан нутаг байгаа. За дээхэн үедээ Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сум их тагны отог гэж байсан бол одоо 1925 онд одоо Баянзүрг уулын өшөөг шинээр байгуулахад Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сум нэртэйгээр үүсгэн байгуулагдсан ийм одоо түүхтэй сайхан нутаг. За ингээд цэгмэдийн аж аргалын хурдан халдсан үрээ өмнө Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын яаш насан нутгийн хурдан шарга үрээ хоёр бол одоо нэлээд зайтайхан сайхан гарч хөдөлсөн байгаа. Энэ наадлаар нь ногоон уцтай хүүхэдтэй сайхан бор хонгор үрээ нэг одоо гараад ирсэн уршилж байгаа. Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын яаш мөнх цулийн догдох үеингийн хурдан хонгор үрээ гарч ирсэн байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хээр алаг үрээ байгаа. Энэ алаг үрээ Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын Сүхбаатарын хурдан алаг үрээ мөн одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Төв аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт яаш ган нумрын дэцэггүй хурдан бор үрээ Цэнхэр зэжнэтэй энэ араас одоо дуулаад байгаа үзэгч та бүхэн харж байна. Өөрийнх нь одоо унган адуу даан шүтлэндээ сумын бэр цэнгэл наатанд хайрэгдсэн юм одоо хурдан үрээ байгаа. Энэ хамгийн наадлаар нь саар зэжнэтэй Цэнхэр уцтай үхэдтэй сайхан хар үрээ гараад ирсэн уршилж байгаа. Улаанбаатар хотын баг нуур дургийн уяач Ганбаатарын хурдан хар үрээ гарч ирсэн байна. За энэ хэдэн үрээний өнгөн дээр битүү нэмнэтэй өсгий цагаан хэр үрээ уршилж шиг боллоо. Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын Төвшингийн өсгий цагаан хэр үрээ байна. За тархин сайхан уралдаад өсөн нөгөө
хонгороо жоохон хойшилж байгаа гэж Төв аймгийн Эрдэнэ сумаас ирсэн даваад орчийн хурдан хонгороо дээр ари хитэн үрээ залгаж ирлээ. Төв аймгийн баян дэлгэр сумыг яаж алтан хүнгийн хурдан ягаан үрээ ари хитэн үрээнийх нь өнгөн дээр ус одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй авахын сая ярлаа. За үргэлжлээд одоо манай зурглаж үзэгчтэй авахындаа үзүүр эмэртүүдийг харуулна. Энэ дөрвөн үрээний одоо дөрөв дээр яваад байгаа битүүн нэмнэтэй захын хонгороо бол Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын Мөнхөөрийн хурдан хонгороо байна. Максийн ах トゥ хоёр тодмонлаа юу Монгол улсын тодмонлаа давгдөрчин зэрэг жигмэтийн алдарт асгад саар дасганы төлийн юм одоо хурдан үрээ байна лээ. Энэ араас одоо ногоон зэжнэтэй сайхан бор хонгороо одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ бор хонгороо өнөөдрийн наадманд бас л одоо дээгүүрхэн уралдаг таамагтай байсан. Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын юу яаж Баярбаатарын хурдан хулуураа гарч ирсэн байна. Улаан зэжнэтэй сайхан хээр үрээ одоо уршилж байгаа шиг боллоо. За тэр хээр үрээ бол одоо Хинтээ аймгийн зэггэр мандал сумын мөнх цулын нөхдөг хуйнгийн хурдан хээр үрээ гараад ирсэн уршилж байгааг сая удаа үзэгчтэй аван харлаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр сайхан улаан үрээ одоо гараад ирсэн. Энэ Болгон аймгийн Болгон сумын яаж Баасан нэрчин бор гэж үрээ мартаж байсан. Тэр одоо харагдаад өнгөрж байгаа шиг байна. За ингээд Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумнаа зохион байгуулагдж буй Цэнхэрийн хувьд 2019 суралдааны хурдан хязгаарлан насны маргараныхаа зурхаагаас ирсэн цул бол одоо нэгэнтээ задарсан байгаа ари үрээнүүдийг одоо үзэгчтэй ахундаа захин харуулаад тун удахгүй үзүүр үрээнүүдийг дахиад одоо тодхон захин харуулнаа. За энэ хэдэн үрээнийх нь одоо өнгөн дээр ам хүзүүн дээр явж байгаа сайхан улаан үрээ бол одоо Болгон аймгийн үе яаж Баасан дөрчийн улаан гэдэг үрээ гарч ирсэн бол Сүхбаатарын хээр алга гэдэг үрээ одоо үзүүр дүүхэн гарч ирж жоохон хойшилж байгаа харагдлаа. За энэ одоо дунд талд нь улаан зэжнэтэй сайхан азарган хээр үрээ сэрвэлцтэл ирсэн байгаа. Энэ бол Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын мөнх цулын нөхдөг хуйнгийн хурдан халтар үрээ гараад ирсэн байгаа. За тогтдог хуйнгийн хурдан халтар үрээ бол одоо Төв аймгийн Сэргэлэн сумын үе яаж Дамдарчаагийн Сэдэн судмын одоо унган адуу. За Багнуураас ирсэн хоёр үрээ энэ хэдэн үрээнийхээ өнгөн дээр сайхан гараад ирсэн байна да. Багнуурын Баатарын хурдан хараа Эрдэнэтийн хээр үрээ хоёр одоо хоёулаа сая ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо сайхан гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй авахын харлаа. За энэ хэдэн үрээнийх нь одоо өнгөн дээр за энэ одоо дандаа номергүй голд үрээнүүд одоо мартсан байгаа харагдж байна. Дунд талд нь битүүн нэмнэтэй сайхан зэр дүрээнэг гараад ирсэн уршилж байгаа. Төв аймгийн баян дэлгэр сумын яаж ойдуу сүрэнгийн хурдан дээр талцсан үрээ гэж за дүнжин гаругийн хурд уралдаанд алдардаг Монгол хээр азрагыг дийлтрүүлж байсан. Төв аймгийн баян дэлгэр сумын гандамрын дэцгийн халдсан азрагны төл төвдөр үрээ дээр хамгийн цаадалт нь байна. Битүүн нэмнэтэй сайхан хул хээр үрээ бол одоо Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын төвшингийн хурдан өсгөөс байгаа хээр үрээ. За гандамрын дэцэг балдартын хурдан бор үрээнээс одоо ороод ирсэн уршлаад байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Төв аймгийн баян дэлгэр сумын алтан хуйгийн хурдан ягаан бор үрээ гараад ирсэн уршилж байгаа. За энэ хоёр үрээнийх нь өнгөн дээр сайхан хээр үрээ Төв аймгийн Мөнгөн мөрд сумын аймгийн алдарт бие Сэрэн нэржи хуйг баатарын хурдан хээр үрээ гарч иржээ. За түүнийх нь ард тал дээр бол одоо Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын үе аач мөнх цулын нөхдөг хуйнгийн хурдан бор хонгор үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Дааган насндан бол одоо 5 уралдаж 5 харигдсан юм одоо үрээ гэсэн баха. Дааг шүтлэндээ 5 харигдж байгаа. Ийм одоо хурдан үрээ юм байна. За энэ бол одоо Төв аймгийн Сэргэлэн сумын яаж Дамдарчаагийн Цэдэн судам гэдэг залуугийн хоногн адуу. За Цэдэн судмын аав нь одоо Ловсон нэрчин Дамдарчаа гэдэг нь 1990-91 онд одоо өөрийнхөө хурдан хулмарыг ардын нэрийг хөрсөнгөл наатан айрагдуулж байсан. 90 ондоос одоо хар ногоон даг төрүүлэгт нь одоо энэ хоёр үрээний хоногн эдэн Цэдэн судам гэдэг залуу одоо унж төрүүлж байсан юм одоо төвхтэй юм байгаа юм. За ингээд хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны өнгөн дээр за Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын Нугаарүгийн аймгийн алдарт бие Цэгмэдийн ад жаргалын хурдан зэр талцсан үрээ бол одоо гараад ирсэн уршилж байгаа. За аман хүзүүн дээр одоо тогтгоёнгийн хурдан халдвар үрээ аман хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа юм байна үзэгчтэй. За түрүүний одоо сайхан араас уршлаад байсан хээр үрээ бол одоо андуур зарлагдсан байна. За наадалт нь одоо өсгөө цагаан хээр үрээ гараад ирсэн энэ Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын яаш төвшингийн хурдан өсгөө цагаан хээр үрээ. За ингээд өнгөний 3 үрээ өнөөдрийн хөр зангал наатан арийнхаа хэдэн үрээнээс нэлээд одоо сэрэгхэн болсон байгаа. Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын Нугаарүгийн аймгийн алдарт бие Цэгмэдийн ад жаргалын хурдан зэр талцсан үрээ бол одоо өнгөн дээрээ сайхан гараад ирсэн. Энэ бол одоо Цагаан мэндийн буян баатрын адуун сүргийн өгшөлтөй ийм одоо хурдан үрээ байна лээ. За ам хүзүүн дээр Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын төвшингийн өсгөө цагаан хурдан хээр үрээ гараад ирсэн бол айргийн урав дээр гарч ирсэн улбар жижигнэтэй ногоон хувцастай өгөхтэй сайхан алтар хээр үрээ Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын Түмэн улдондоо Памбаг хэмээн алдарсан мөнх цулын нөхдөг хуйнгийн хурдан халтар үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо бор хонгор үрээ үзүүрийн хэдэн үрээн дээр одоо уршилж байгаа. За ингээд өнгөний 3 үрээ халдсан үрээ бол одоо арийнхаа 2 үрээтэй ханилж уралдаж байгаа жоохон цайп мөрөнгөтэй болоо ивчих шиг боллоо. За энэ халдсан үрээ мөн одоо тэр Төв аймгийн Сэргэлэн сумын аймгийн алдарт бие Ловсон нэрчин Дамдарч байгаа Цэдэн судмоос одоо дамжиж гарч ирсэн ийм одоо хурдан үрээ юм байна лээ. За Эрдэнэтийн Цагаан мэндийн буян баатрын одоо адуун сүргийн өгшөлтөй хурдан халдсан үрээ энэ өдрийн бэр зэнгэл наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны хөдөлсөн аваарай. Газар суулсан 33 хурдан үрээг бол одоо нэлээд сэрэгхэн сайхан гарч хөдөлсөн байгааг үзэгчтэй охин одоо харж байна.
За ам хүзүүн дээр Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын төвшингийн хурдан өсгий цагаан хэрүүрээ гараад ирсэн уршилж байгаа Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын мөнхцүүдийн дутуу уянгийн хурдан халтурраа айргийн 3 дээр за айргийн нэрүүдээр Төв аймгийн мөнгөн мөрд сумын Сэрэн нэрчи хоёрын баатрын хурдан халтурраа гарч ирлээ. Өнгөрсөн жил Хэнтэй аймгийн Жаргалтаан сум үүсгэн байгуулагчдын 95 жилийн амбэр зингэл наатанд ам хүзүүн дурлаа дааган наснда мөнгөн мөрд сумынхан бэр наатанд 6 турталж ирсэн ийм одоо хурдан үрээ байгаа. За үзүүрийн одоо 4 үрээ за араас бол одоо Сэрэн нэрчи хоёрын баатрын хурдан хэрүүрээ ирээд одоо нийлсэн байгаа. За арын 3 үрээний одоо цай халдсан үрээтэйг харин нэлээд ойртлоо. За Сэрэн нэрчи хоёрын баатрын хурдан хэрүүрээ аман ангаадлал татаатай ирнэ. Арын 2 үрээний одоо 3 талаар нь дуулаад уршиллаа. За тогтох уянгийн хурдан сартай борхон үрээ нь одоо 5 дээр гараад ирсэн уршилж байгаа бол Төв аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт яаж ган нумрын дэцгийн хурдан бор үрээ одоо энэ ороод ирсэн байна. Ган нумрын дэцэг алдартын унаган одоо ойд үсрэнгийн хурдан цагаан үрээ мөн одоо Төв аймгийн за Баян дэлгэр сумаас ирсэн 2 үрээний ард тал дээр өмнө дэлгэрийн мөнхний хурдан хон үрээ гараад ирсэн байгаа. Улаанбаатарын Багнуур дүүргийн уяач Ганбаатрын хурдан хар үрээ гараад ирсэн уршилж байгаа. Түүнийх нь ард тал дээр мөн одоо Багнуур дүүргийн уяач Эрдэнэтийн хурдан хэрүүрээ гарч иржээ. Өнгөн дээр нь зэнкэр зэжнэтэй хонгор халдсан үрээ нь Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын Инкотын хурдан хонгор халдсан үрээ байна. Энэ хоёр үрээнийх нь өнгөн дээр Төв аймгийн Баян дэлгэр сумын уяач Алтан хүйгийн хурдан ягаан үрээ гараад ирсэн уршилж байгаа. За наадад нь одоо сайхан бор хонгор үрээ одоо урьшлаад байгаа. Өмнө дэлгэр сумын уяач Баярбаатрын хурдан бор хонгор үрээ Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумаас ирсэн Баярбаатрын хурдан бор хонгор үрээ. За битүүн өмнөтэй зэрдүрээ нэг 10 хэдийн бүрэн дээр одоо сайхан урьшлаад байгаа бол за номергүй хүүхэдтэй зэр талцсан нэг үрээ гараад ирсэн Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын Эрдэнэ сүхий халтсан гэдэг үрээ одоо урьшилж байгаа харагдлаа. За арын үрээнүүдийг одоо ахиа сайхан харуулнаа. Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын Эрдэнэ хөлгийн мандал өрөв тэргүүнтэй Цэнхрийн өнөг мөрөн спорт уяжтын холбооноос гардан зохион байгуулж буй Цэнхрийн хурд 2019 уралдаан за хязгаарлан насны мөрдийн уралдааныг бол одоо Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын аймгийн авраг малчин барилжаагийн гэлэг өрөвжээ ивент тэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ бол одоо дөрөв дуулгасан. За энэ нөгөө тархин зайхан уралдаад байсан Төв аймгийн Эрдэнэ сумын уяач Таваадөрчийн хурдан хонгороо сая удаа харагдаад өнгөрч байгаа шиг байна. Булган аймгийн уяач Баасандөрчийн хурдан бороо энэ 3 үрээний хамгийн ард талд нь усудаа гараад ирсэн байгаа. За ингээд арын үрээнүүдийн хөл одоо жаахан саржээ. Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын мөрөн уралдааны зам бол одоо эргээд алсууран одоо нэлээ өгсчдэг. Синкрийн болон одоо өгсөж уралдаг ийм одоо тавилантай сайхан нутаг. За бид бүхэн одоо төмний их студийн уран бүтээл чамд болон Хэнтэй аймгийн Зэкэр мандал сум үүсгэн байгуулагчны 90 жилийн амбэр зингэл наадмыг бол одоо өдгөөгөөс 4 жилийн өмнө одоо бэлтгэн үзүүлж байлаа. За хоёр дахь удаага энхөө Цэнхрийн хурд 2019 уралдааныг төмөн болон үзэгч та бүхэндээ одоо бэлтгэн үзүүлж хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан гарааныхаа 6 газар гээд газрын шийдэнд бол одоо нэгэнд гарсан. За тун удахгүй одоо үзэгч та бүхэндээ үзүүрийн мөрдүүдийг одоо ахаа сайхан харуулнаа. Төв аймгийн Баян дэлгэр сумын Алтан хүйгийн хурдан ягаан өрөө тасарсан арваад үрээний ард тал дээр одоо гараад ирсэн уршилж байгаа. Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын Баярбаатрын хурдан хол үрээ. За Багнуурын 2 үрээ өнгөн дээр нь бол одоо Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын Инкотын хурдан хонгор халдсан үрээ гарч иржээ. За Багнуур дүүргээс Ганбаатрын хурдан харуу Эрдэнэтийн хэрүүрээ гэсэн 2 үрээ одоо урьшлаад байгаа бол алдартыг асгад саар лалганы төлийн төлөө Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын Мөнхөрийн хурдан хонгороо сая харагдаад өнгөрлөө. За Дүнжин гэрийн хурд уралдаан төрүүлээд Нүүрэнтийн хурдад харагдаад өмнө говийн бүсийн уралдаанд харагдажсэн ган нумрын дэцгийн хурдан халдсан газарганы төлөө Төв аймгийн Баян дэлгэр сумын ойд үсрэнгийн хурдан цэгийн үрээ одоо ард талд нь урьшлаад байгаа. Улаан зэжнэтэй сайхан хэрүүрээ одоо ороод ирсэн өнгөн дээр нь ган нумрын дэцгийн хурдан бор үрээ одоо ороод ирсэн байгаа. Улаан зэжнэтэй хэрүүрээ Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын хаяа хэрвагийн амбалтын хурдан хэрүүрээ байгаамаа. За энэ дэлгэсний харагдаад өнгөрч байгаа халтар үрээ бол одоо Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын мөнх цүлийн дутуу уянгийн хурдан халтар үрээ одоо гараад ирсэн. Сэрэн нэрчи хоёрын баатрын хурдан халтар үрээ ам үзүүн дээр за өнгөний халтсан үрийг өнөөдөр одоо тарлуулж байна. За харахгүй бас одоо очтойхон байгаа юм байна. Үзүүр дээр нэрээд хүүхэд хөдлөгсөн. За ер нь одоо агсартал тарлж байгаа үрээ байна. За энэ бол Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын Нугаарвгийн аймгийн алдарт Сэгмэтийн ад жаргалын хурдан халдсан үрээ. За Гархан аймгийн уугуул, за Орхон аймгийн Арья Цагаан мэндийн Буянбаатарын одоо Адуун сүргийн өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байна лээ. За аргагүй бас одоо хурдан байгаа юм байна. Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын Сэгмэтийн ад жаргалын хурдан халдсан үрээ. Цэнхрийн хурд 2019 уралдаанд төрүүлэн ирж төмөн олныг байлсгасан боловч за ингээ комиссийнхны шийдвэрээр үйлдвэрлэг байдлаар бол одоо хасагдаж энэ өдрийн мэр зингэл наадмын дөрөв магнаагаар Төв аймгийн мөнгөн мөрд сумын Сэрэн нэрчи хоёрын баатрын хурдан халтар үрээ тодорлоо. Өнгөрсөн жил жаргалтааны 95 жилийн ам хүзүүн дурдж ирсэн ийм одоо хурдан үрээ байгаа. За арын хэдэн үрээ бол одоо бөөнд өгөн байгаа. Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын мөнгө цулийн дутуу уянгийн хурдан халтар үрээ зөв талд нь ам хүзүүдэж за мөн одоо мөнгө цулийн дутуу уянгийн хурдан бор хонгор үрээ дөрөв дээр байна. Ган нумрын дэцгийн хурдан бор үрээ одоо харагдлаа. Мөн одоо хаян хэрвагийн амбалтын хурдан хэрвээ хойноос дуусаар байгаад өнөөдрийн их зингэл наатан тус одоо үзүүрийн хэдэн үрээтэй ороо явчих шиг боллоо. За энэ одоо дэлгэсний орж ирж байгаа сайхан өсгий цагаан хэрвээ бол Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын төвшингийн өсгий цагаан хурдан хэрвээ 6 7-гийн багцаагаар орж ирж байгаа харагдаж байна. За араас нь одоо өмнө дэлгэр сумын Мөнхөрийн хурдан хонгор Төв аймгийн Баян дэлгэр сумын ойд үсрэнгийн хурдан
Зээр талцсан үрэ Баган нуурын Эрдэнэтийн хурдан хэрвээ нэлээд дээгүүрхэн орлоо. Баяр хотын хурдан хуулуураа осодоо өмнө дэлгэрээс нэлээд дээгүүрхэн Баян дэлгэр сумын яаж алтан хуйгийн хурдан ягаа үрэ Цэнхэр мандан сумын Инкотын хурдан хонгор халдсан үрэ заман одоо Баган нуурын Ганбаатарын хурдан харуурайнууд орсон бол Хинтэмгийн Цэнхэр мандан сумын Эрдэнэ зүхийн хурдан халдсан үрэ одоо сая орж ирж байгаа харагдаж байна. За ихээд одоо битүүн нэмнэтээ сайхан хээр үрэ одоо нэлээд дээгүүрхэн ороо авчих шиг боллоо. Булган ангийн Баасан дөржийн хурдан бороо 10 милион гранатаар одоо орж ирж байгаа. Сайн манай зурглаачин дөрөнд үзэгчтэй охин харлаа. Баярлалаа сайхан л. За хоёр өрөөний удам мөхшил. Энэ Төв аймгийн Сэргэлэн сумын Бамдаржагийн Цэцэн удам гэж миний онгоод. Хоёулаа онгоод. Их талдаа. Ер нь их чүгийн яг л өөр их эцэг хоёр нь хоёулаа тэтнэ адуу. Тий. За урд өмнөх амжилт. Энэ даах шүтлэн 5 харигдсан. За халдар үрээ маань 2 харигдсан. За. Тий. За энийг том наадуудын амжилтаас. Сумдод л харигдж байсан дөө. Тий. Тэгээ Цэцэн удам найздаа энийг өсөн баярлж авдгаа бас амжуулж байна. За баярлалаа. За. Сайхан байна. За хээр өрөөний удам мөхшил. Удам мөхшил унгаа адуу. За. Төв аймгийн мөнгөн бартаас ирсэн. За. Урд өмнөх амжилт нь. Амжилт нь жаргал тааны 95 жилээр аман үзүүлсэн. Найдлаа. Дааганда сумдаа сөмдөө зургаалсан. За энэхүү Хинтэмгийн Цэнхэр мандан сумнаа уламжлуулгын зохион байгуулагддаг Цэнхрийн хурд 2019 Баггуруу насны хурдан мөрдийн уралдааны Хязаалангийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орсон. За ингээд түрүүлж харагдсан хурдан хөдөлгөөдийн алдар цолыг дуудахад одоо бэлэн болжээ. За энэ өдрийн баяр сэнгэл наадамд бол одоо Төв аймгийн мөнгөн мөрд сумын Сэрэн нэрчийн Хоёг Баатарын хурдан хээр үрээ одоо төмний ихэн алтан жилөө өргөж түрүү магнаагаар тодорсон бол Хинтэмгийн Цэнхэр мандан сумын мөнх цэлийн нөхдөг уянгийн хурдан халтар үрээ аман үзүүлж за хонгор үрээ нуудаа айргийн 3 турдаллаа. За эцсэн үрээнүүдээс одоо ган нөмрийн дэцэггүй хурдан бороо хаярвагийн гамбалтын хурдан хээр үрээнүүдийг бас одоо за зохион байгуулалтын алдаа гаргаж мотоциклтэй зөвшөөрөлгүй мөрдөгсөн хэрэгээр бол одоо хоёр үрэг хассан юм байна. Ингээд айргийн дөрөв Тэнтэй аймгийн Цэнхэр мандан сумын Төвшингийн өсгий цагаан хурдан хээр үрээ баригдаж айргийн дав Тэнтэй аймгийн Өмнө дэлгэр сумын уяаж мөнхөөрийн хурдан хонгор үрээ одоо баригдажээ. За ингээд түрүүлж харагдсан хурдан хязаалангуудын алдар цолыг дуудаж байгааг үзэгчтэй охин дэлгэн гарч байна. Өмнө дэлгэр сумын харьяад мөнхөөрийн хонгор хурдан хэлгүүд нөгөө цаанаас уралдаа дурдаг болон хадаас дэгдээ дурдаг. Тмаар заа сонгодог том актаас төрөөжгөдөг. Сондрон саягаар оролцуулан заавал зургаа хөцөөгөөс онцуулан. Сайхан чихэн салбалзуулан төгөрөг хорнотын дурмалзуулан. Сайхан заагаар хатлзуулан төрөг сайхан биеийн хатлбалзуулан. Арчирсан дайнгийн хөлөг дагж гарсан хамаагүй төвнөө дуртал дээргээ хэмшиг ганцаа галтдар хурдан хөлгөө. За энэхүү Хинтэмгийн Цэнхэр мандан сумын Цэнхрийн унаг бүрэн спорт уяачны холбооноос уламжлуулгын зохион байгуулдаг Цэнхрийн хурд 2019 уралдааны хурдан хязаалан насны мөрдийн уралдаанд түрүүлж харагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж барив гэж байна. За хязаалан насны мөрдийн уралдааныг бол одоо Хинтэмгийн Цэнхэр мандан сумын аймгийн авраг малчин Даржаагийн гэлэг арвжээ бол одоо юуны дэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй охиндэн бол түрүүнд дуулгасан хязаалан насны мөрдийн уралдааны түрүү мөгнаагаар Төв аймгийн мөнгөн мөрд сумын Сэрэн нэрчийн Хоёг Баатарын хурдан алдар үрээ одоо тодорсон бол Хинтэмгийн Цэнхэр мандан сумын яач мөнх цулийн тогтгоо уянгийн хурдан халтар үрээ хонгор үрээ хоёр нь аман үзүү айргийн 3-оор хурдалж Цэнхэр мандан сумын Төвшингийн өсгий цагаан хайр үрээ айргийн 4 төвтөлж Өмнө дэлгэр сумын яач мөнхөөрийн хурдан хонгор үрээ айргийн 5 тус хурдлан уйсан эзэн унсан гүгэд наадамчин олныг баясгалаа. За энэхүү хурдан хязаалан насны мөрдийн уралдаанд түрүүлж харагдсан хурдан дүмэн эхүүдийн шагналыг гартуулан өгж баярлалаа. Төмний их entertainment үзүүлж байна. Хүүхдийн орчлон сэрэж Сүхбаатар аймгийн Жавхан Ширэг мөрөн спорт уяачны холбооны өмнөд үсгийн авраг хөлөг шалгаруулах Ширээсийн хурд 2019 уралдаан 2019 оны 5 дугаар сарын 15-16-ны өдрүүдэд Баян дэлгэр суманд зохион байгуулагдана. 15-ны өдөр их нас шүтлэн баахан насны мөрд уралдах бол 16-ны өдөр соёолын хязаалан насны мөрд уралдана. Зохион байгуулагч Баян дэлгэр сумын засаг даргын хамгийн газар Ширээтийн цагаан хатуу мөрөн спорт уяачны холбоо харилцах утас 9976 тэг 2 тэг 5 96 тэг тэг 2059
их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхэтэрсэд зориулав. Эрхэм уус та бүхнийг Ирланд улсад үйлдвэрлэгдсэн Karen брендийн адууны нэмэлт тижэл витаминуудыг хөргөнөөр хэрэглээрэй. Сүүлийн жилүүдэд одоо миний хувьд бол энэхүү бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж байна. Одоо жишээлбэл одоо энэ Karen oil, Speed Excel гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо их сайн бүтээгдэхүүнүүд байдаг. Өөр ууж эхлэхээс одоо 50 хүртэл нь одоо хэрэглэж байна. Style Sound гэдэг энэхүү бүтээгдэхүүн бол одоо хулгарын хадгаас хэрэглэсэн энэ сайн бүтээгдэхүүн байна. Энэхүү бүтээгдэхүүн бол одоо морийг одоо хөндөөр суулгахаас бас сэргийлсэн ийм сайн бүтээгдэхүүн байна. Бидэнтэй та бүхэн доор хуцаар холбоорой. Оролдоолох төрөлцсөн ирсэн нийт иргэд уяачид даамхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Сумын Цэнхрийн унаг уяачдын холбооноос жил бүр уламжлалт туулгын зохион байгуулж байгаа баг доод гурван насны уралдаан маань энэ жил энэхүү өстө хөлдөр эхэлж байна. За ингээд энэхүү уралдаанаа бид уяачдын холбоо маань зохион байгуулж дээр нь Нугаар багаас маань түрэн гарсан улсын сайн малчин арга болдгоо. За мөн аймгийн арга малчин нар тодорсон гэлэг аривж явах нар маань бол ивент тэтгэж оролцож байгаа. За ингээд нийт уяачид амжилттай өсөж энэхүү уралдааныг нээсний мэдгэж байна. За хаан нэгсийн 8 ширхэг хамтлан хүнд алсан Цэнхрийн улын хөв өнөө зохион байгуулагч үе. Цэнхрийн урд 2019 сургалтаа хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй авахд хүрж байна. За Хинтээ ангийн Цэнхэр мандал сумын Цэнхрийн өнөө мөрөн спорт уяачдын холбооноос уламжлалт зохион байгуулдаг. Энэ хоёр цэнгэл наадмын хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд газар цугларсан 30 хурдан үрээ усуудаа үртгүүлээд мордсон. Гарааны зурхаар одоо хөдөлгөөд бэлэн болсон. За комиссийн бол одоо үйлдвэрлэлийн хашаан дээр за гарааны гарчваа адуунуудыг шүүтлээд мөн одоо Эрлиз Монголоор нь ялгаад одоо уралдуулж байгаа. Түрүүнд хязгаарлан насны мөрдийн уралдаанд төрүүлсэн хатсан үрээ бол одоо үйлдвэрлэх байдлаар тэнцэхгүй гэдэг үүднээс бол одоо уралдаж ирсэн хойно хасагдсан байгаа. За ингээд хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд газараас угларсан 32 үрээ одоо мордсоо. Албан ёсны бүртгэлтэй 24 үрээ одоо мордсон байгаа юм байна. За ингээ манай уяачид бол одоо зарим үрээнүүдийн одоо бүртгүүлээгүй мордсон. За ер нь одоо хаан газрын наадам манай уяачид бол одоо бүтэн жилийн хөдөлмөрийг бол одоо хүндлүүлэх гэж байгаа учраас мордон одоо сайхан бүртгүүлээд за мөн одоо хурдан мөр уралдаан чуухтай ил бүрэн хамгаалтын явцыг нь өмсгүүлээд хаанаа одоо хариуцлагатай хандаж байгаа одоо иргэдэм байгаа юм. За ингээ Хинтээ ангийн Цэнхэр мандал сумын Цэнхрийн өнөө мөрөн спорт уяачдын холбооноос зохион байгуулж үе. Цэнхрийн хурд 2019 уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан шаналшилдаг хурдан хөлгөөд гарааны зурхаар одоо хөдөлжээ. За түрүүнд бол одоо хязгаарлан насны мөрдийн уралдаанд 2 хонгор үрээ ус одоо хангар үрээ халтар үрээ 2 одоо айрагдуулсан.
За Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын яаж мөнгө цуудын тогтгоуын үеж одоо хөдөлгөөн нас нэмэртийн уралдаан нар мартуулж байлаа. Хурдан хатар үрээгийн одоо хайргдүүлсэн боловч одоо зохион байгуулалтыг одоо нөрчиж мотоцикл зэмэр дагсан хэрэгээр одоо хатар үрээний амжилтыг асуулсан Баярвагийн гамбал гэдэг үеж одоо 3 жүрийн мартуулсан байгаа харагдаж байлаа. За хамарцгаа хонгорын одоо өнгөрсөн жил дааган наснда 8 уралдаснаас 7 удаа хайргдээд дөрөв сайн гэж одоо эзэн үеж ярьж байсан бол мөн одоо ахаасаахан хонгорын мартсан дааган наснда 9 уралдаснаас 6 удаа хайргдээд дөрөвсөн юм 2 завтай хурдан хонгорын мартуулсан байгаа харагдаж байлаа. За гэх мэтлэн одоо олон хурдан үрээнүүд мартсан. Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын Нугаар угийн уяа Тэгмэдэн ад жаргал одоо хурдан халтар үрээгийн мөс одоо мартуулсан байгаа харагдж байлаа. Өнгөрсөн жил Ардын дэрийн хөл зингэл наадмын хязгаарлалт насны мөрдийн уралдаан түрүү мөгнөд уралдсан Дорн аймгийн уяа Хаянгагийн боловчлооны хурдан хүрэн үрээтэй эцэг нэгтэй зайхан халтар үрээ одоо мартуулсан байгаа харагдаж байлаа. Түрүү аймгийн Сэргэлэн сумаас Гамбалтын Инхтэй хүн уяаж одоо хурдан үрээгийн бас одоо мартуулсан байгаа харагдаж байлаа. За гэх мэтлэн бол одоо олон хурдан үрээ өнөөдрийн хөл зингэл наадан автан доосон өргөж хүлгийн шанд шилгахаар инхөө гарааны зурхаар одоо хөдөлсөн. За Хэнтэй аймгийн Зэггэр мандал сум гэдэг бол одоо Ардын дэрийн хөл зингэл наадмын шүтлэнгийн түрүү хүрсэн юм одоо дүүхтэй сайхан нутаг 1997 оны улсын хөл зингэл наадам самдаг дөрчийн онон хар азаргыг аман үзэн дурдлахад Монгол улсын алдарт байж Чойшлын дугур сүрэнгийн хурдан саарал үрээ бол одоо шүтлэн насандаа 3 жилийн амжилтыг одоо дахин давтаж түрүү мөгнөд одоо хурдалж байсан дүүхтэй мөн дүүнчтэн 1990 оны Монголын улс төвчөөний 750 жилийн өмдөр зингэл наадамд ишийн цэвтэр халдсан гэдэг шүтлэн бол одоо түмний ихийн автын жолоо өргүүлж байсан ийм одоо сайхан дүүхүүд Хэнтэй аймгийн Цэнхэр мандал суманд одоо байдаг. За ингээд ариун мэлийг их түүхийн өдгийн нутаг болсон Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумнаа чийлүр уламжлалын зохион байгуулагддаг Цэнхрийн хурд 2010 суралдааны хурдан хэдэн насны мөрдийн уралдаан шанд шилдэг хурдан мөлгөөд гарааны зурхаар одоо хөдөлсөн. За ингээд хаврын адаг сар зохион байгуулагдаж байгаа энэ уралдаан за урд жилүүд нь одоо тогтмол ус одоо хаврын дэргүүн сар за хаврын дунд сарууд одоо зохион байгуулагддаг байсан ийм одоо уралдааныг өнөө жилийнхөө хаврын адаг сард одоо зохион байгуулж Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын Эрдэнэлийн мандал дөрөв тэргүүнтэй Цэнхрийн унаг мөрөн спорт уяжтын холбоо замын одоо түүний тэргүүлэг гишүүд нь одоо хамтран зохион байгуулахын зэрэгцээ Нугаар угийн Монгол улсын ураг малчин оргодол болдгоо бол одоо хурдан шүтлэн дааган насны мөрдийн уралдааныг одоо ивент дэтгэн зохион байгуулж байгаа. За Батагийн оргодол болдгоо гэж бол одоо мал маллаг Эрдэнэ Муханаа бол одоо Монгол төрдөө үнэлүүлсэн энэ сайхан ураг малчин бол одоо шүтлэн насны мөрдийн уралдааныг ивент дэтгэн одоо зохион байгуулж байгаа. За ингээд шүтлэнгийн уралдаан чанд шилдэг хурдан хөлгөөр гарааныхаа төхөөрөмжөнд одоо гүйцэд сайхан үрлээ. За зөвхтөг төхөөрөмжний араар одоо орсон байгаа харагдаж байна. Хэдхэн мөчийн дараа хурдан шүтлэн насны мөрд гарааныхаа зурхаагаас эргэнэ. Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сум Цэнхрийн голын хөвөнөө зохион байгуулагдаж буй Цэнхрийн хурд 2019 уралдаан шүтлэн насны мөрд гарааныхаа зурхаагаас эрг хэлүүлэн болсон байгаа. Бүх мөрд одоо төхөөрөмжний араар сайхан ороод эгэнсэн байгаа. За хөрчидөө Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумнаа зохион байгуулагдаж буй Цэнхрийн хурд 2019 уралдааны хурдан шүтлэн насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газраас үлдэрсэн 30 хурдан үрээнүүд инхүү гандар үн дураа гараа газар өмбөрдөн за ариун мэлэг дүүхийн их хөлгийн сайхан нутаг болсон Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын тэнгэр дор алтан доосон өргөж за өнгөн дээрээ Цэнхэр зэжнэтэй сайхан хонгор халдсан үрээ бол одоо хошоолж игэлээ. Багнуур дүүргийн үе Жамцын хонгор халдсан гэдэг үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа бол замын одоо Багнуур дүүргийн үе цог үгийн хурдан хонгор аман хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Аяргийн дөрөв дээр гараад ирсэн ногоон зэжнэтэй сайхан халтар үрээ бол Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын Нугаар угийн аймгийн алдарт бай Цэгмэдийн ад жаргалын хурдан халтар үрээ гараад ирсэн уршилж байгаа. За өнөөдрийн хөл зингэл наадмын хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр номергүй хүүхэдтэй хэр үрээ одоо гарч ирсэн уршиллаа. За аман хүзүүн дээр Багнуур дүүргийн үе Жамцын хонгор халдсан үрээ мөн Багнуур дүүргийн үе цог үгийн хурдан хонгор үрээ 3 дээр гарч ирсэн уршилж байгаа бол Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын Нугаар угийн аймгийн алдарт бай Цэгмэдийн ад жаргалын хурдан халтар үрээ Аяргийн 3 руу орж ирсэн уршиллаа. Өнгөрсөн жил улсын хөл зингэл наадам дөрүүлсэн Хаянгагийн боловчлооны хурдан хүрэн үрээтэй эцэг нэгтэй юм одоо үрээ байлаа. Арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр улаан зэжнэтэй жижигхэн хонгор үрээ гараад ирсэн Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын Нугаар угийн уяж Баярвагийн гамбалтын хурдан амцгаан хонгор үрээ гараад ирсэн уршиллаа. Наадалт нь одоо улаан зэжнэтэй сайхан бор хонгор үрээ орж ирсэн уршилсан. За энэ хонгор үрээ бол одоо Төв аймгийн 100 мод сум яж мөнхөрийн хурдан хонгор үрээ орж иржээ. Арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр мөн одоо Баярвагийн гамбалтын хурдан хонгор үрээ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ улаан хувцастай хүүхэдтэй ахаа засмалтай халтар үрээ Баярвагийн гамбалтын нөгөө халтар үрээ одоо гараад ирсэн 3 үрээ мөрдүүлсэн 3 удаа сайхан дархинд гарч ирсэн уршиллаа. За тэр цаатлаар одоо саарал зэжнэтэй сайхан зээрдрэ Багнуур дүүргийн үеж Эрдэнэ нутгийн хурдан зээрдрэ мөн одоо гараад ирсэн уршилж байна. Төв аймгийн Баян дэлгэр сумын үеж мөнгөн баярын хурдан борлог үрээ тэр хамгийн заадлаар нь одоо уршиллаа. Номергүй хүүхэдтэй улаан буур үрээний зөв талаар нь тулаад уршилж байгаа. Зэжнэтэй сайхан борлог үрээ бол Төв аймгийн Баян дэлгэр сумын үеж мөнгөн баярын хурдан буур үрээ байгаа юм үзэгчтэй. За одоо харийн үрээнүүдийг одоо үзэгчтэй охиндээ сайхан харуулнаа. За номергүй хүүхэдтэй сайхан зээрдрэ харийн хэдэн үрээний өнгөн дээр одоо гараад ирсэн
өршөлж байгааг үзэгч та охин харж байна. Энэ хамгийн наадаар одоо ногоон хувцастай үгэтэй сайхан хул хэрүүрээ ус одоо мэдээ дээгүүрхэн гарч ирсэн уршиллаа. Энэ Төв аймгийн Мөнгөн мөр сумын Сэрэн нэржи хоёг батын хурдан хэрүүрээ ус одоо гараад ирсэн болтой байна. За арын үрээнүүдийг одоо үзэгч та охинд ахаа сайхан харуулна. Хинтээ аймгийн Зэкэр мандал сумын Эрдэнэтийн хурдан шаргуураа энэ хэдэн бөөрөөний хамгийн наадалд нь уршиллаа. Хинтээ аймгийн Зэкэр мандал сумын Төвшин жиргэлийн хурдан буурлын ус одоо хамгийн ард талд нь гараад ирсэн Цэнхэр зэжнэтэй бараа хувцастай үгэтэй сайхан буур дүрээн байгаа юм үзэгчтэй. За 82 номертой морцсон түрүүнд одоо хязгаарлан насны мөртийн уралдаанд хурдан алдруугийн дөрүүлсэн Төв аймгийн Мөнгөн мөр сумын мөргөн спорт вэшний холбооны тэргүүн асан Сэрэн нэржи хоёг батын хурдан халтар одоо энэ шаргуурын зөв талд нь гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За шаргуураа бол одоо Хинтээ аймгийн Зэкэр мандал сумын Эрдэнэтийн хурдан шаргуураа. За арын үрээнүүдийг одоо үзэгчтэй охинд ахаа сайхан харуулж эхлэхэд тэр хамгийн задлаар нь Зэкэр алга хувцастай үгэтэй сайхан хэрүүрээ одоо гараад ирсэн уршилж байна. Тэр бол Төв аймгийн Эрдэнэ сумын 5 дөржи хурдан яруу түрүүнд одоо хязгаарлан насны мөртийн уралдаанд хонгороо дархан сайхан уралдаад байсан. Ийм дундаар цэжнэтэй ногоон хувцастай үгэтэй жижигхэн хонгороо гараад ирсэн Говьалтай аймгийн үеаж онлотын хурдан хонгор халдсан үрээ гарч ирсэн өршөлж байгааг одоо үзэгчтэй охин харж байна. За Цэнхэр хувцастай үгэтэй сайхан хэрүүрээ тэр хүүхэдгүй үрээний ард талаар өршлээд байгаа. За тэр бол Төв аймгийн Эрдэнэ сумын үеаж 5 дөржи хурдан хэрүүрээ байгаамаа. За наадалд нь битүү ногоон нэмнэтэй сайхан хонгор үрээнийг одоо гараад ирсэн өршөлж байна. Хүүхдийн номер бол одоо танигдахгүй байгаа учраас хонгор үрээ одоо арай танигдахгүй байна. За одоо үзүүрийгээр өнөөдөр үзэгчтэй охинд ахаа сайхан харуулнаа. Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумнаа зохион байгуулагч Цэнхэрийн хурд 2019 суралдааны хурдан шүтлэн стример гарааныхаа зурхаагаас эргээд газрын одоо талд одоо арайхан ороогүй гэхдээ бол одоо цул гүйцэл сайхан задарсан байгаа. За энэ гурван үрээний хамгийн ард талд нь яваад бас саарал зэжнэтэй сайхан зэрлдүрээ бол Багнуур дүүргийн үеаж Эрдэнэтийн хурдан зэрлдүрээ. За өнгөн дээр нь яваад ногоон зэжнэтэй сайхан шаргуураа бол Хинтээ аймгийн Зэкэр мандал сумын үеаж Эрдэнэтийн хурдан шаргуураа. За дунд талд нь Цэнхэр зэжнэтэй сайхан хонгор үрээ одоо энэ хоёр үрээнээс сугарж байгааг одоо үзэгчтэй охин харж байна. За одоо үзүүрийгээр өнөөдөр дахиад сайхан харуулнаа. Энэ бол одоо тархины хэдэн үрээний ард дээр яваа бөөрөнүүдийг харуулж байгаа. Төв аймгийн Эрдэнэ сумын үеаж 5 дөржи хурдан хэрүүрээ араас ирээд одоо үзүүр хэдэн үрээтэй нийлж байгаа харагдаж байна. 521 номертой морцсон хязгаарлан насны мөртийн уралдаанд хонгорын ус одоо мөрт эргэнгүүд одоо сайхан дархинд оролцоор байгаад жаахан хойшлоод 10 мянган гарнадаар орчиж байсан. Хэрүүрийн өнөөдрийн нааданд 10 хэдийн бөөрөн дээр сайхан урьслаад байгааг үзэгчтэй охин харлаа. За ингээ дундхан бөөрөн дээр явж байгаа өрөөнүүдээ. За дээлтэй хүүхэдтэй сайхан халуун загал өрөөнийг одоо харагдаад өнгөрч байгаа шиг байна. Сэрэн нэржи хоёг батын хурдан хэрүүрээ. Өнгөн дээр нь Цэнхэр хувцастай хүүхэдтэй азарган сайхан хангар халдсан үрээ гараад ирсэн уршилж байна. За энэ хонгор халдсан үрээ өнөөдрийн нааданд одоо нэлээд дээгүүрхэн уралдах таамагтай байсан Нугаар угийн үеаж зөрөгтийн хонгор халдсан гэдэг үрээ гарч иржээ. Хинтээ аймгийн Зэкэр мандал сумын Нугаар угийн үеаж зөрөгтийн хурдан хонгор халдсан үрээ гараад ирсэн байгаа. Ард тал дээр нь Төв аймгийн Мөнгөн мөр сумын Сэрэн нэржи хоёг батын хурдан халтар үрээ гарч ирсэн бол цаад талд нь Зэкэр зэжнэтэй сайхан бор хонгор үрээ ус одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За ингээд үзүүрийн хэдэн үрээний ард дээр яваад одоо үрээнүүдийг харуулж байгаа. За Тодулаан шар хувцастай хүүхэдтэй зэр дүрэнийг одоо гараад ирсэн номергүй хүүхэдтэй юм шиг байх юм да. Номергүй хүүхэдтэй захын зэр дүрийг одоо гараад ирсэн урьдчилан одоо үзэгчтэй охин гарлаа. За энэ бол одоо Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын Баттөгцийн үений болтой гэмээр юм одоо үрээ харагдаад өнгөрлөө. За Хинтээ аймгийн Зэкэр мандал сумын үеаж Хаярвагийн амбалтын хурдан халтар үрээ. За цаадалд нь одоо Цэнхэр зэжнэтэй захын хонгор халдсан үрээ бол Багнуурын жамцын хурдан хонгор халдсан үрээ байгаа юм. За энэ нөгөө хөтөлж уралдаад байсан эрлээс дүүхэн хэрвээ одоо хөл жаахан саарсан арийнхын үрээнүүд одоо залгаж ичээд хэрвээ жоохон хойшилсан болтой байна. За Цэгмэтийн ачиргалын хурдан хэрвээ хамгийн наадалд нь урьдчилаад байгаа. Цаадалд нь одоо ягаан зэжнэтэй захын хонгор үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За энэ хонгор үрээ бол Төв аймгийн Зуумд сумын үеч Мөнхгүйрийн хурдан хонгор үрээ гарч ирсэн юм шиг байна. Төв аймгийн Сэргэлэн сумын нийслэлийн алдарт үеч Хамбалтын Инхтэйвэн гэдэг залуу уяаслагыг харуул. Тэгээд за Төв аймгийн Баянзэгэр сумын Мөнгөн мөрийн борлог үрээ мөн одоо гараад ирсэн уршилж байгаа бол Хинтээ аймгийн Зэкэр мандал сумын Нугаар угийн уяж Хаярвагийн амбалтын хоёр хонгор хоёулан гарч ирээ хөдөлжээ. За өнгөн дээр яваад хонгор үрээ бол одоо өнгөрсөн жил дааган наснда их баг наадамд 9 уралдахдаа 6 удаа хэрэг дөрөнд хурдалсан ийм одоо хурдан үрээ байна да. За хардлынх нь хонгор үрээ бол одоо өнгөрсөн жил 8 уралдаж 7 удаа хэрэг дөрөнд хурдалсан ийм одоо хурдан үрээ байгаа. За ингээд өнөөдрийн хүйцэнгэл наадмын хурдан шүтлэн насны мөртийн уралдааны үзүүр тал нь одоо сайхан хонгортой харагдаад байна. За нэг хүний хоёр хонгор үрээ хоёулан одоо нэлээд зэрэгхэн гараад ирсэн. Энэ бол одоо Нугаар угийн уяж Хаярвагийн амбалтын хоёр хонгор үрээ. Хоёулан бол одоо хэдэн хоногийн өмнө Түмний хурд уралдаанд одоо очиж уралдаад 10 гарнадаар хурдалчаад ирсэн давхар үеийн үрээнүүд байгаа. За энэ наадалд нь Төв аймгийн Баянзэгэр сумын Мөнгөн мөрийн хурдан борлог үрээ, цаадалд нь Төв аймгийн Зуумд сумын Мөнхгүйрийн хурдан хонгор үрээг Сэргэлэн сумын Амбалтын Инхтэйвэн гэж одоо сүүлийн үед улс улсын наадмаас олон сайхан одоо хайрагдад төрүүлгээд байгаа энэ залуухан сайхан уяж уж хурдуулж байгаа.
За арын хэдэн үрээнийх нь одоо хамгийн надалд нь буур дүрээ ороод байсан Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын төвшин жаргалын хурдан бодон үрээ байна. За мөн одоо Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын нугаар багийн уяаж хаяр багийн амбалтын хурдан хэрвээ энэ хэдэн үрээний 3 дээр за тэр цаадалд нь яваад байгаа цэнхэр уцтай өгөдөө хонгор халдсан үрээ бол Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын нугаар багийн уяаж зөрөгтийн хонгор халдсан гэдэг үрээ гарч ирсэн. За номергүй өгөдөө захын улаан буур дүрээ бол одоо 7-8 багцаагаар одоо өршилж байгааг үзэгчтэй авсан харж байна. За номергүй учраас бол одоо буур дүрээг бол одоо танигдахгүй үрээ. За харийн үрээнүүдийг ахаа сайхан харуулнаа. Гарсан цагаас ахаа сайхан дархан дурлцсан багнуур дүргийн уяа жамцын хонгор халдсан үрээ. За мөн одоо хөнгөлж уралдаад байсан номергүй өгөөтэй хэр үрээ бол одоо жамцын хонгор үрээний ардал дээр одоо гараад байсан 10-ийн багцаагаар явж байгаа хоёр үрээг одоо үзэгчтэй охиндоо сайхан харууллаа. За харийн үрээнүүдийг одоо ахаа сайхан харуулж эхлэхэд Төв аймгийн Эрдэнэ сумын уяа даваад орчийн хурдан хонгор үрээ. За цаатлын хонгор үрээ бол одоо хүүхдийн номер харагдахгүй байгаа учраас цаатлын хонгор үрээг бол одоо хараахан танигдахгүй юм одоо үрээ өршлээд байна. За багнуур дүргийн уяа жамцын хурдан хонгор халдсан үрээ үзүүр дүүхэн сайхан уралцсаар байгаа одоо жаахан хойшилж байгаа харагдах юм да. За өнгөний үрээнүүд одоо ер нь бөөгнөх юм бол одоо хаяр багийн амбалтын хурдан халдвар байна хамгийн надалд нь байгаа. Өнгөн дээр нь бол одоо Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын нугаар багийн уяа зөрөгтийн хонгор халдсан үрээ гараад ирсэн. За Төв аймгийн 100 мод сумаас ирсэн мөнхгүйрийн хурдан хонгор үрээ хайргийн 3 дээр уяа ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр байгаа юм байна. За өнгөний 2 хонгор үрээний баяр одоо солигдчихэ. Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын нугаар багийн уяаж хаяр багийн амбалтын амсган хонгор үрээ одоо өнгөн дээр захин гараад байсан. Энэ бол одоо Төв аймгийн Баян дэлгэр сумын үржингуйн адууны эцэгтэй эг талтай бол одоо Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын Бандхүүгийн адуун сүргийн өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байлаа. Өнгөрсөн жил одоо 8 удаа уралсан 7 удаа хайрыг дөрөнд урдалсан үрээ байлаа. Арийнх нь хонгор үрээ өнгөрсөн жил дааган насандаа 9 уралдахдаа 6 удаа хайрыг дөр байсан. За аргагүй одоо Цэнхэр мандал сумын Зартай 2 үрээ өнөөдөр Цэнхрийн хурд 2019 уралдааны хурдан шүтлэн стимерти уралдааныг нэлээд зэрэгхэн сайхан гарч ирээ хөдөлжээ. Хаяр багийн амбалт уяаж 2 хонгор үрээ 1 алтар үрээ мартуулсан. Алтар үрээ арын хэдэн үрээнд одоо хойлолдож уралдаад байгаа. Өнөөдрийн хүйсэнгэл нааданд 3 шүтлэн бас одоо багтаахыг байгих газаргүй юм байна. За ингээд хурдан шүтлэн стимерти уралдааны өнгөний 2 үрээг одоо үзэгчтэй охиндоо сайхан харуулж байгаа. За варанд орж ирэхэд 2 хонгор үрээ бараг одоо холбоотой шахуу. За зөв талд нь орж ирсэн хаяр багийн амбалтын хамсгаа хонгор үрээ одоо дөрүүлээд бор хонгор үрээ ам үзүүн урдаллаа. За хайргийн 3 4 5 үрээнүүд үндсэндээ одоо бөөнд өхөн байгаа. Хамгийн зүүн гар талд нь Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын нугаар багийн уяа зөрөгтийн хонгор халдсан үрээ орж ирж байна. Төв аймгийн 100 мод сумын уяаж мөнхгүйрийн хурдан хонгор 522 номертой марцсан өнөөдөр хайргийн 3 урдаллаа. Нугаар багийн зөрөгтийн хонгор халдсан үрээ хайргийн 4 за цэгмэтийн ачааллын хурдан халдвар хайргийн 5 урдалсан боловч үйлдвэрлэг байдлаар одоо хасагдаж за хаяр багийн амбалтын хурдан халтар үрээ хайргийн 5 урдаллаа. Цэнхэр мандал сумын төвшин жаргалын хурдан буур дүрээ бас одоо 6 урдалж шиг боллоо. За 7-д энэ нөгөө номергүй өгөхөдтэй сайхан улаан буур дүрээ орж ирж байгаа харагдаж байна. За 8-9 үрээнүүдийг одоо бүгдээрээ хамтдаа харъя. Шүтлэнгийн уралдаанд нэг хүний 3 үрээ одоо хайрыг дөрөв урдаллаа. За энэ нөгөө Төв аймгийн Баян дэлгэр сумын мөнгөн баярын хурдан буур дүрээ орж ирж байгаа харагдаж байна. За наадалд нь Төв аймгийн Эрдэнэ сумын даваад орчийн хурдан хэрвээ бас нэлээд дээгүүрхэн ороо явж шиг боллоо. Ахыхаа нааданд оролдоод үрээнүүд байна гэдэг. За хонгор үрээний төрүүлдэг хонгор үрээний удам өгшин. Төрүүлдэг хонгор удам өгшин. Баян дэлгэр сумын үржингуй адууны эцэгтэй их тал нь манай Бандхүүгийн адууны ихтэй юм байна. Төрүүлдэг хонгор үрээний эмчил багнуурын наадам өлзөдийн сургуулийн ойгод олон амжилт байгаа. Энэ дааг 8 уралдаж 7 орсон. Том баг юмнууд орсон баг. За аммуу үзүүлдэг хонгор үрээний удам өгшин. Аммуу үзүүлдэг хонгор үрээний өгшин манай унган үрээ байгаа. Их тал дулаан ордгийн эцэг тал дорнод газар байдаг. Аммуу үзүүлдэг хонгор үрээ бас олон амжилт байгаа. Аммуу үзүүлдэг хонгор үрээ нодлон 9 уралдаж 6 орсон. Энэ жил сая төмний хурд энэ хоёр нэг нь 19 нэг нь 17-д орчил ирсэнтэй. За баярлалаа. Төв аймгийн Дум цумнаас ирж уралжээ. За хонгор үрээний удам өгшил урд өмөрх амжилт. За энэ Хамбалтын 50-ны үрээ. Тэ. Манай дүүгийн үрээ. Биднээс нэг гал дээр мөр үйдэг. Тэгээ өнөөдөр бас нөгөө цагаан хөтөл дээр уралдаан болоо тэнд манайхан 2 хуудаа явж байна. Би нэг дааг шүдлөөрөө иртээ. Тэгээд шүдлөөрөө манай 3-аар давхсан баяртай байна да. За хонгор үрээний урд өмнөх амжилт. Энэ битүүр. Одоо дааг урлах юм байна тий. Тэ одоо дааг урлах. За танд амжилт хүсье. За баярлалаа. Төмний их entertainment үзүүлж байна. Хүүхдийн орчлон сэрэж Сүхбаатар аймгийн Жавхлан Жиргамрын спорт уяачдын холбооны өмнөд үсгийн аврах хөдлөг шалгаруулах Ширээсийн хурд 2019 уралдаан 2019 оны 5 дугаар сарын 15-16-ны өдрүүдэд
Баян дэлгэр суманд зохион байгуулагдана. 15-ны өдөр их нас шүтлэн баахан насны мөрд оролдоход 16-ны өдөр соёлын хязгаарлалт насны мөрд оролдоно. Зохион байгуулагч Баян дэлгэр сумын засаг даргын хамгийн газар Ширээтийн цагаан хатуу өргөн спорт уяачлын холбоо харилцах утас 9976 тэг 2 тэг 5 96 тэг тэг 2059 их хурд үзүүлж байна. Эдэлгээд ах энэ цагийн нүүдэлчин мотоцикл. Монгол Equestrian компани нь дэлхийд хурдан мөрний нэмэлт хичээл витамин үйлдвэрлэлээр нэргүүлэгч TRM болон Plus Vital компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт хичээл болон витаминууд нь хурдан мөрний төсвөр чанарыг богино хугацаанд дээд зэгтэн хүргэж өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, гаргалаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, урьдчилан сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн, холбогч эд, туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хээлдүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачид та бүхэнд санал болгож байна. Туурах тусгаар Монгол улсын үндэсний их хөв соёлыг нуруундаа тээжваа эрхэм уяачид та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86 тэг 6 1950. За Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумнан олонлогон зохион байгуулагддаг Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын Эрдэнэ үлгийн мандал хүрв дэргүүтэй Цэнхрийн хоног мөрөн спорт уяачлын холбооны нэрэмжит Цэнхрийн хурд 2010-ны сургалтаа хурдан дагны уралдаанаар бүрэлдэхүүн үзэгч та бүхэнд хүрч байна. За хурдан дагны уралдаанд газар цугларсан 28 хурдан шиндэс ирээдүйн өмнө нөхөд энэ өдрийн мэр сингл наадан алтан носон өргөж хүлгийн шиндэс шилгахаар инхүү одоо гарааны зурхаар хөдөлсөн. За хурдан дагны уралдааныг мөн одоо Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын Нугаар угийн Монгол улсын ураг малчин Батагийн ургадлуулдгаа ивэнтэн хамтран зохион байгуулж байгаа. За хурдан дагны уралдаанд хэдэн өдрийн өмнө одоо Төв аймгийн Сэргэлэн суманд зохион байгуулагдсан Түмний хурд уралдаанд 12 дурлалсан. Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын уяач Гамболтын хурдан сааралдааг одоо мордсон байгаа харагдж байна. Баярвагийн Гамболтын хурдан сааралдааг за Гамбол уяач одоо Хязаалангийн уралдаанд Халтар үрээгийн хайрагдвал асуулаад за шүтлэн насны мөрдийн уралдаанд 2 хонгор өрөө одоо Түрүү амын үзүүгээр уралдсан бол Халтар өрөө одоо хайргийн давд уралдсан байгаа. За сааралдааг өнөөдрийн наадамд бас л одоо дээгүүрхэн уралдаг таамагтай байгаа даагнуудын нэг. За мөн одоо энэ наадмыг ивэнтэн зохион байгуулж байгаа Монгол улсын ураг малчин Батагийн ургадлуулгын одоо хурдан хулдааг одоо мордсон байгаа харагдж байна. Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын Ням сүрэнгийн мөнгө сүрэнгийн одоо хурдан хулдааг мордсон байгаа. За хурдан дагны уралдаан шилдэг хурдан хөлгөөл гарааны зурхаар одоо хөдөлсөө цэгмэтийн аж жаргалын хурдан зээрлэлсэн дааг. За энэ нөгөө ган нумрын дэсвэрийн хурдан зээрлэлсэн дааг мөн одоо мордсон байгаа харагдаж байна. Төв аймгийн Баян дэлгэр сумаас аймгийн алдарт уяач ган нумрын дэсцүүг бол одоо өнөөдрийн хүйс ангид наадмаас одоо хурдан хурцлог мөрдийнхөө шамт шиг шалгаж байгаа. Хязаалан насны мөрдийн уралдаан хурдан борурын бол одоо хайргдсан боловч одоо комиссийн шийдвэрээр бол одоо хасагдсан. Дагны уралдаан зайхан халзан дааг одоо мордулсан байгаа харагдаж байна. За ингээд Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумнаа зохион байгуулагдаж байна. Цэнхрийн хурд 2010-ны сургалтаан бол одоо үнэхээр өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдчихэ. За Эрдэнэ Монгол мөрдийг бол одоо ялгаж уралдуулж байгаа. Ирсэн он нь бол одоо үйлдвэрлэг байдлаар тэнцэхгүй адуунуудаа бол одоо хассан байна. За мөн одоо зохион байгуулалтыг одоо нэлээд одоо чанд хатуу одоо захиж за зөвшөөрөлгүй мөр дагсан буюу одоо мотоциклтай мөр мал шахсан уяачдын мөрийг бас одоо хассах арга хэмжээг бас одоо авсан байна.
За энэ нь бол одоо бас нэг талдаа зөв юм. Уяачид бол одоо хариуцлагатай байх хэрэгтэй. Хаа гадраа бас одоо наатмаа хүндэтгэж одоо оролцож байх хэрэгтэй. За ингээ Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын зохион байгуулагдж байгаа. Энэ хоёр зингэл наатан бол одоо үнэхээр өргөн дэлгэр сайхан наатан зохион байгуулагдчихжээ. Ингээ хурдан дагны уралдаанд газар цугларсан 28 хурдан ирээдүйн өмнө нөхөд бүртгүүлээд гарааны зохиор одоо хөдөлсөө. Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сум за Монгол төрийн хөл зингэл наатан 1996 онд бол одоо дугур сүрэнгээ хурдан сааралдааг одоо дөрүүлсэн байдаг. За ингээ дааг ирсэн байна. Тэгвэл Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын Цэнхрийн унаг мөрөн спорт уяачдын холбооноос зохион байгуулдаг Цэнхрийн хурд 2019 суралдааны хурдан дагааны хаан зурхаагаас нэгэн зэрэг сайхан иргэсэн. За өнгөн дээр битүүн нэмнэтэй зээрдэг бол одоо зэрэгэн хөдөлсөн. За харин хэдэн дагныхын өнгөн дээр Багнуур дүүргийн уяач оюун мөлтийн хурдан ширгадаг одоо гарч ирсэн өршилж байгаа үзэгчтэй ахын гарлаа. За арын одоо бүүн дагны өнгөн дээр тэр цаагуур одоо Улаан жиргттай үхэдтэй зээрдэг бол одоо өршлөөд гаргаж байна. Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын уяач Алимаа хүүгийн мөтмөгийн хурдан зэр талдан даг гарч ирсэн болтой байна. За ингээд өнгөний хэдэн дааны хамгийн наадалд нь цэгмэдийн аж жаргалын хурдан хүрэн даг одоо гараад ирсэн өршөж байна. Цааталд нь 18 номертой мөрцөн хонгор даг одоо гараад ирсэн бүртгэл дээр бүртгэдэггүй юм одоо хурдан даг байна. За өнгөний одоо дөрвөн даг бол одоо арийнхаа дагнуудаас яахан зэрэгхэн болсон арын одоо дагнууд нь бөөнд өхөн өршлөөд байгаа. За арын бөөнд дагны өнгөн дээр Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын Алимаа хүүгийн мөтмөгийн хурдан зэр талдан даг бол одоо гарч ирлээ. 1990 оны Монголын улс орчны 750 жилийн ам барьцангад нааданд шүтлэн халдсан үрээгээ дөрүүлгэж байсан ишийн дэвтэр халдсан язрагны төлийн юм одоо хурдан даг байлаа. Эцэг талдан бол одоо Монголын мөрөн спорт уяачдын холбооны тэргүүндэд ерөнхийлөгч Монгол улсын тутамлаа байж Өлзий утгийн бүрэг баатарын адуун зүргийн угшаалтай ийм одоо хурдан халдсан дагдар хамгийн заадлаар нь урьдчилаад байгаа харагдаж байна. За энэ хэдэн дагныхаа өнгөн дээр бол одоо шаргадаг гараад байсан Багнуур дүүргийн уяач оюун мөлтийн хурдан шаргадаг байгаа. За ингээд арын дагнууд нь одоо үндсэндээ залгаж ирлээ. За битүүн нэмнэтэй жижигхэн зээрдэг бас одоо гараад ирсэн уршилж байгаа. Өнөөдрийн хөлс ингээд наадмыг ивент дэтгэн хамтран зохион байгуулж байгаа Монгол улсын авраг малчин Батагийн ургацлуулалтын хурдан хулдааг одоо энэ дунд талд ороод ирсэн уршилж байгаа. Улаан авцтай үхэдтэй энэ одоо дэлгэсний харагдаж байгаа хулдаагийн бага юм дээр хамгийн заадлаар нь тод синхронизэйшнтэй сайхан хулдааг гараад ирсэн. Тэр бол одоо Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын амар сайхны хурдан хулдааг мөн гараад ирсэн байна. За мөн одоо Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумыг мөнгөн мөрцмөөс одоо зорж ирсэн Сэрэн нэрч хоёг баатрын хурдан халтар даагуус одоо сая харагдаад өнгөрөх шиг боллоо. За ингээд арын дагнуудыг одоо үзэгчтэй охиндоо сайхан харуулнаа. Ягаан зэжлээтэй сайхан бор халдсан даг гараад ирсэн Багнуур дүүргийн уяач ингэчрхлийн хурдан бор халдсан даг одоо харагдаад өнгөрж огш шиг байна. Мөн одоо Төвөнгийн мөнгөн мөрцөн уяач Отгон мэрийн хурдан хүрэн алгадаагаас одоо харагдаад өнгөрлөө. За ингээд хурдан дагны уралдааны нэг дундхан долдоо явж байгаа дагнуудыг үзэгчтэй охиндоо харуулсан. 128 номертой мөрцөн сайхан хулдааг одоо энэ хамгийн ард талд нь гараад ирсэн уршилж харагдаж байна. 67 номертой мөрцөн Багнуур дүүргийн уяач Баян мөнхийн хурдан хээр дагын номергүй хүүхэдтэй саарал дагны цаг талд нь одоо гараад ирсэн байна. За нийслэлийн Багнуур дүүргээс бол одоо өнөөдрийн наадмыг нэлээд олон уяачдаас одоо зорж очсон байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хүрэн алгадаг бол одоо Төвөнгийн мөнгөн мөрцөн яаж Отгон мэрийн хурдан хүрэн алгадагаа 18 номертой мөрцөн хонгордаг үзүүрийн хэдэн дагтай сайхан уралдаж байгаа жоохон хойшилсан байна. За тэр цаатлаар яваад байгаа бор халдсан даг бол Багнуур дүүргийн ингэчрхлийн хурдан бор халдсан даг юм байгаа юм. За одоо өөрсдөө үзүүрийнхээ дагнуудыг үзэгчтэй охиндоо сайхан харуулнаа. Мөр дэргэнгүүд одоо хөнгө аваа гарч ирсэн. Битүүн нэмнэтэй зээрдэг одоо жоохон хойшилж байгаа бол Төвөнгийн баян дэлгэрс аймгийн алдарт яаж ган нумрын дэцгийн хурдан халдсан даг одоо энэ бол дунд талд нь одоо гараад ирсэн болтой байна. За битүүн нэмнэтэй сайхан сааралдаг бол одоо энэ Батцэргийн саарал гэдэг даг гарч ирсэн болтой байна. За ингээд хурдан дагны уралдааны үзүүрийн хэдэн дагны ард дээр яваа бөөн дагнуудыг одоо сайхан харуулсан байгаа. Мөр дэргэнгүүд одоо хошуулдаж уралдаад байсан Багнуурын оюун болтын хурдан шаргадаг жаахан одоо хойшилжээ. За өнгөний дагнуудыг одоо сайхан харуулна. 522 номертой мөрцөн сайхан улаан буурал дагныг одоо гараад байсан Төвөнгийн 100 мод сумын мөнхөрийн хурдан буурал даг байна. Наадалтан Цэнхэр зэжлэнэтэй сайхан саарал даг гараад байсан Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын яаж Лавгжуугийн хурдан саарал даг гарч иржээ. Лавгжуу гэдэг үеж өнгөрсөн жил одоо Төвөнгийн баян дэлгэр сумын Хошингийн хурд уралдаан болон Багнуурын уурхайн 40 жилд одоо талцсан мөрөн харагдуулж ирсэн ийм одоо сайн уяач юм байгаа. За хязгаалan хэрвээ дөрүүлсэн Сэрэн нэрч хоёг баатрын хэрдэг сая одоо харагдаад өнгөрлөө. Битүүн нэмнэтэй сайхан зээрдэг одоо өршлөөд байгаа тэр Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын мөнхөрийн хурдан хүрэн дагван шүү үзэгчтэй. Энэ дэлгэсний харагдаад өнгөрч байгаа 15 номертэй зээрдэг бол Багнуур дүүргийн уяач Батулгын хурдан зээрдэг байна. Энэ хэдэн дагны хамгийн ард талд нь Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын Нугаар хогийн аймгийн алдарт байж Цэгмэтийн аж жаргалын хурдан хүрэн даг байгаа. За дунд талд нь одоо Цэгмэттэй сайхан саарал даг гараад ирсэн хэдэн өдрийн өмнө Түмний хурд уралдаанд одоо 12 дурдалсан Хаярвагийн амбалтын хурдан саарал даг орж ирсэн бол өнгөн дээр Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын Нямсрынгийн мөнгө сүрэнгийн одоо унган авдав. Өнөөдрийн хөрийн зингэл наадмыг ивент дэтгэн зохион байгуулж Монгол улсын авраг малчин Батагийн ургацлуулалтын хурдан хул даг гарч иржээ. Үзүүрийн 3 дагны хамгийн наадалд нь яваад байгаа хул даг бол одоо Монгол улсын авраг малчин Батагийн ургацлуулалтын хурдан хул даг байгаа. За цаа талд нь Түмний хурд уралдаанд одоо Аяргийн архнаар урдалсан Хаярвагийн амбалтын хурдан саарал даг мөн одоо Хэнтэй аймгийн Цэнхэр
мандал сумын амар сайхны хурдан хол гэсэн ийм хэдэн дагавтаа гараад ирсэн. За энэ хамгийн наадал тод синхронизэйшнтэй номергүй хүүхэдтэй хүрэн дагуулсаад байгаа. Цаад талд нь Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумын Нугааругийн аймгийн алдар тэгэж Сэгмэтийн ад жаргалын хурдан хүрэн даг гарч ирсэн. За Хаярвагийн амбалтын хурдан саарал дагны зөв талд нь бол одоо Зэгэр мандал сумын амар сайхны хурдан хол даг гарч ирсэн. За ингээд Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумнаа зохион байгуулагч Цэнхрийн хурд 2010 суралдааны хурдан дагны хуралдааны хөнгөн дээр Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумын яаж Алимаа хүүгийн Батмөнгийн хурдан зэр талцсан даг одоо нэлээд зэрэгхэн гарч хөдөлжээ. За Алимаа хүүгийн Батмөнгүй яаж бол одоо Хэнтэй аймгийн Баян утаг сумын зохион байгуулагдсан Сэцэн ханы хурд Хэнтэй аймгийн Төвийн мөслийн хурдан бэрдийн уралдаан шүтлэн аман үзүүлүүлээд дааг дөрүүлгсэн гэж одоо дуулдаж байлаа. За өнөөдрийн мэрцэнгэл наадам зэр талцсан даагаас одоо нэлээд зэрэгхэн захин гарч хөдөлсөн. 1990 оны нуус төвчөний 750 жилийн шүтлэн дөрүүлж байсан ишийн зэвдэр халдсангийн төлийн ийм одоо хурдан дааг байлаа. За арын 3 дааг нь бол одоо яг холбоотой яваад байгаа хамгийн буруу талд нь яваад байгаа сайхан цээгнэтэй хол даавал одоо Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумын Нямсрынгийн мөнгсрынгийн унаган адуу Монгол улсын авраг малчин Батагийн ургадл болдгоо хурдан хол даага. Дундалд нь Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумын Хаярвагийн амбалтын хурдан саарал даагага. Хамгийн цааталд нь Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумын яаж амар сайхны хурдан хол дааг гэсэн юм урган даагуул одоо тасарсан зээл даагны ард талдаар тарлаатаагаад одоо өршлээд байгаа үзэгчтэй охин талдан гарч байна. За үнэхээр бас одоо хурдан байгаа юм байна. Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумаас одоо ардын дрийг үйлсэн гэд наадмын даагны дөрөв додорж байсан гэдгийг үзэгчтэй охиндэн бол одоо дөрөв хэлсэн. За дааг шүтлэн хоёр одоо дөрүүлсэн нутаг Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумаа. Монгол улсын алдар туяа дугур сүрэнгийн одоо хурдан саарал азраг бол одоо даагамдан дөрүүлээ шүтлэндэн дөрүүлээд хязгаарлан үрээ ам үзүүн дурдсан байдаг. За азраг насны одоо уралдаанд бол сандаг дөрчийн хоонон хар азраг 97 оны улсын хурцангал наадна ам үзүүн дурдсан байдаг. За ишийн зэвдэр халдсан шүтлэн нуус төвчөөний 750 жилийн амбэрцангал нааданд бол пүрүү мөнгөний дурдсан байдаг. За мөн дүншлэн Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумынхан бол одоо засгийн газрын бүсийн уралдаанаас олон сайхан ариг дээр хүрсэн байдаг. За мөнгөн мөрчийн сэрэн дөрчийн хоёрыг бадрын хурдан алтар дааг энэ хэдэн даагны хөнгөн дээр байгаа. Цэгмэтийн ад жаргалын хурдан хүрэн даагны буруу талд нь Төв аймгийн 100 мод сумын Мөнхөөрийн хурдан буурал дааг гараад ирсэн байна. Энэ битүүн нэмнэтээ сайхан зэр дааг бол одоо Хэнтэй аймгийн Өмнө дэлгэр сумын яач Мөнхөөрийн хурдан дааг одоо гарч ирсэн байна. Хэнтэй аймгийн Өмнө дэлгэр сумын Мөнхөөрийн хурдан дааг гараад ирсэн. За мөн одоо Улаанбаатар хотын Багны урд дургийн яач Баттулгын хурдан зэр дааг энэ хоёр даагныхаа буруу талд нь өршлээд байгаа. Зөв талд нь яваад байгаа зэр дааг бол одоо номергүй хүүхэдтэй учраас одоо тэр зэр даагийг одоо тэрний дааг гэж хэлж яахан дөвгтэй хүн байна. За Цэгмэтийн ад жаргалын хурдан зэр дааг харагдаад өнгөрсөн бол Төв аймгийн 100 мод сумын Мөнхөөрийн хурдан буурал дааг шүтлэн насны мөрдийн уралдаанд хонгор явал одоо хайрагд болсон байгаа. Төв аймгийн Сэргэлэн сумын Инх тайвны Гамбалт гэдэг залуу бол одоо уяаслагыг даруулж байгаа. Гамбалтын Инх тайван гэдэг залуу уяаслагыг даруулж байгаа. За ингээд ам хүзүү хайргийн 3 4 дээр яваад байгаа. 3 даагийг одоо ахиа сайхан харуулж эхлэхэд хамгийн наадалд нь Хаярвагийн амбалтын хурдан саарал дааг гарч иржээ. Төв аймгийн Сэргэлэн суманд одоо 5 дугаар сарын 1-ний өдөр зохион байгуулагдсан Түмний хурд уралдаанд айр ярахнаар хурдсан ийм одоо хурдан дааг байгаа. За цаа талд нь бол одоо Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумын амар сайхны хурдан хол дааг, Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумын Монгол улсын авраг малчин Батагийн ургадл болдын хурдан хол гэсэн ийм 3 дааг одоо холбож уралдаад байгаа. Ургадл болдгоо хурдан хол дааг одоо хамгийн ард талд нь яваад байгаа юм шиг үзэгчтэй. Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумын Нямсрынгийн мөнгсрынгийн одоо хоногн адуу. За Наадлын Хаярвагийн амбалтын хурдан саарал дааг өөрийнх нь одоо хоногн адуу байгаа. Зэгэр мандал сумын амар сайхны хурдан хонгор хол дааг бол одоо угшлыг нь бол одоо сайн мэдэхгүй дааг байна. За ингээд өнгөний даагыг одоо үзэгчтэй охиндоо очиж харуулхад Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумын яаж Алимаа хүүгийн Батмөнгийн хурдан зэр талцсан дааг Цэнхрийн хурд 2009 суралдааны хурдан даагны уралдааныг нэлээд зэрэгхэн сайхан гарч ирээ хөтөлсөн хэвээрээ. За Хэнтэй аймгийн Сэцэн ханы хурд уралдаанд одоо дааг дөрүүлгийн шүтлэн ам үзүүн дурдлуулсан Алимаа хүүгийн Батмөнгүй яаж Цэнхрийн хурд 2009 суралдаанд зэр талцсан даагыг одоо зайтайхан дөрүүлэг хийгэрн байх газаргүй болжээ. 1990 оны нуус төвчөөний 750 жилд шүтлэн өрөө дөрүүлж байсан ишийн зэвдэр хадсан алганы төлийн одоо удамтай хурдан дүмнэг. За эцэг талдаа бол одоо Монгол улсын додмалтай байж Монголын мөрөн спорт уяачны холбооны тэргүүндэд ерөнхийлөгч Өлзий хотын мөрөг баатын адууны өгшөлтэй ийм одоо хурдан дааг байгаа. За ингээд Алимаа хүүгийн Батмөнгийн хурдан халдсан дааг төрүүлэн гэж төмөн олныг байсгаж тодмогны торгон жолоо өргүүлээ. Арын 3 дааг нь одоо яг холбоотой байгаа. За дундалд нь одоо хошуу үлгэж байгаа хол дааг бол амар сайхны хурдан хол дааг ингээд ам хүзүүн дурдалж Монгол улсын авраг малчин оргол болдгоо хурдан хол дааг айргийн 3 Хаярвагийн амбалтын хурдан саарал дааг айргийн 4 дурдаллаа. Мөнгөн мөртөө сэрэн нөрчийн хоёрыг бадрын алтар дааг айргийн 5 дурдалсан бол Төв аймгийн 100 мод сумын Мөнхөөрийн хурдан буурал дааг 6 дурдаллаа. За 7-гийн даагыг одоо бүгдээрээ хамтдаа харна. За морь тавиач бол одоо 7 дөрж ирж байна. Загал морьтой тавиач. За ингээд 7-д энэ Хэнтэй аймгийн Өмнө дэлгэр сумын яач Мөнхөөрийн хурдан дааг. За наадалд нь бол одоо Цэгмэтийн ад жаргалын хурдан хүрэн дааг одоо 8-д орчих шиг боллоо. За 9 сарвын даагнуудыг одоо бүгдээрээ ахиад хамтдаа сайхан гарцгаая. За үзүүрийн одоо 8 дааг орсон байгаа. Энэ нөгөө 15 номертой мөрдсөн Багнуурын Баттулгын хурдан зэр дааг 9-д орж ирж байгаа харагдаж байна.
За мөн одоо Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын 5 живийн хурдан сааралдааг 10 дото хурдан орж ирлээ. Баярлалаа. За сааралдаагны удам багш. Энэ төрүүлэг хонгортой эцэг нэгтэй юм баг. Их байтгүй адын саарлгүй би. Баярлалгүй би. За. Амжилт сая төмний хурдад 12-д орж ирсэн. Тий. За энэхүү Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын Цэнхрийн өнөг мөргийн спорт уяжлын холбооноос уламжлуулгын зохион байгуулдаг Цэнхрийн хурд 2019 баг 3 насны хурдан мөрдийн уралдааны хурдан нагны уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж байгаа үзэгчтэй охин дэлтэн гарч байна. За даагны уралдааны түрүү магнаагаар Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын Алимаа хөгийн Батмөгийн хурдан зэр талцсандаа одоо тодорсон бол Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын Амар сайхны хурдан улдааг хаман үзэн дуртаж Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын Монгол улсын ураг малчин Батагийн урагдлуултын хурдан улдааг Айргийн 3 турдаж Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын Хаярвагийн амбалтын хурдан зааралдааг Айргийн 4 Төв аймгийн Мөнгөн бөрцмийн ээж Сэрэнэрчи хоёрын баатны хурдан хайрдааг Айргийн 5 тус урдлан уйсан эдсэн унсан гуугаад наадамчин олдон байсагалаа. За ингээд хурдан дааны уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж өрөөгөж байна. Манай Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумын Цэнхрийн өнөг уяжлын холбооноос за хаврын могорын насны уламжлуулгын зохион байгуулдаг. За өнөөдрийн уралдаан улсын авраг малчин орголуулдах аймгийн авраг малчин Гэлгарвж ах хоёр маань ивент итгээд наадам сайхан баг 3 насаар сайхан наадам боллоо. За наадамд нийт 100 гаруй мөрд оролдлоо. За наадам маань сайхан ослогийн төлөө сайхан болж өнгөрлөө. За энэ хөрхөн үзэгчтэй охиндоо төмний студийн уран бүтээл чамд олон Хэнтэй аймгийн Зэкэр мандал сумнаас зохион байгуулагдсан Цэнхрийн хурд 2019 уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Хаан Жингсийн 8 ширхэг хантал ундалсан Цэнхрийн голын өвөнөө тэнцсэн эр өнөг болгоно нь босоо төрж ардын дэрийг хөл зингэл наадамдаа айр өдрөнд хүртэх болтугай гэсэн өлзий сайхан өрөөлөөр энэхүү нэвтрүүлгийн жаргаая.